Сайн бацхан уу? Та бүхэнтэйгээ уулзаагүй нэлээд удлаа. Хүйтний үйлрэл эхэлж бид нарын Season 2-ын эхний зочин маань нээлтээр бол манай хамтлаг тогтун байсан. Харин одоо яг студидээ одоо эргэж ирээд бид нар Daisy-тэйгээ өнөөдөр уулзч байна. Сайн байна уу Daisy? Сайн байна уу. Манай эхний яг Season 1 гээд эхний үйлрэлийн зочноор эмхтэй уран бүтээлч оролцож ирсэн. Одоо энэ хоёр дахь студийн хоёр дахь удирлагыг одоо бас эмхтэй уран бүтээлч ингэж оролцож байгаад би их баяртай байна. Баярлалаа. За, шинэ юм хийж байна уу Дэзи? Сайн бацгаана уу? Тэгээд үзэгчдээ одоо энэ гоё нэвтрүүлэгт өрсөн найздаа таныг бол одоо шүтэн биширдэг байла би. Тэгээд энэ хүнийхээ одоо хүндтэй хүнийхээ нэвтрүүлэгт өрөгдөж оролцож байгаа их баяртай байгаа. Шинэ юм бол хийж байгаа гэхгүй. Ер нь яг хүмүүст бас дахиад танилцуулах нь ер нь илүүтэхгүй байна. Манай сүүлийн үед одоо залуучууд Daisy-г шинээр нээж байгаа гэх юм уу да тийм яг. Өмнө нь бол эн чинь бас өөрийн уран бүтээлтэй хамтлаг тоглож исэн уруулын будаг ялангуяа сансараа гэдэг одоо айгуу гоё байгуулж исэн тийм хамтлаг байсан. Би тэрийг бас сонсох дуртай байла. Тэгээ тэр цагаас хойш нэлээд удаан хугацаа өнгөрсний дараа манай Daisy нэр яагаад чамайг Daisy гэдэг вэ? Дэлгэр цэцэг штэ. Тийм, дэлгэр цэцэг. Тэгэхэд тайцны нэр нь Daisy гэдэг. Тийм. Нэрээр сүулт одоо ингээд танигдаад эхэлсэн. Яагаад ийм нэр авсан? Хонь нүдэн цэцэг штэ. Daisy болвол тий. Тэгээм яагаад тэгэхээр одоо алдартангууд байна. Хийлч дэлгэр цэцэг байна. Миний амьдаа. Тэгээд дэлгэр мөрөн байгаа. Тий. Ер нь бол яг хаа өөрийгөө одоо андуурагдаад айгүйх залгадаг л надруу. Тэгээлч дээгээ юу гэл. Тэгэнгүүт нь за ер нь бол Daisy гэдэг өөртөө нэр өгсөн. Аа зөв зөв. Ер нь бол тийм л. Аа окей. Тий. Гэтэ их гоё тийм Daisy гэдэг юм яг цэцгний нэртэй. Тий. Дурчин. Тэгээд ялангуяа тэр залуучуудын дунд дурлалч юу хэснэ вэ гэдэг. Тэр дуу бол үнэхээр тесрэлт болсон. Тэгэд энэ дууны үгийг аяг хэн зохиосон бэ Daisy? Маа нөхөр Ганг. Тэ энэ их зүрлэг гэдэг киноны дуу штэ. Тийм, тэгээд их түүхтэй л дээ. Айгу сонио. Их удаан гардаг бас дуу байдаг. Зүгээр нэг 4 цагийн дотор хийсэн дуу, ойлгүй. Аа. Тий. Тэгээд тухайн үед чам киноны хөгжим манай хүн авчаад хөгжим дуусгацсан. Тэнгөт нөгөө кино нээлт хийх гээд байна аль хурдан дуугаа гэдэг яарвалцсан. Тэнгөт битэр яах нөгөө нэг оройдо бас тоглодог байсан та. Тэгээд оройдо нэг тоглож дуусаад тэгээд тухайн үед чи нөгөө манай хүн ч өөр компьютер байхгүй юу байдгүй тийм л байсан. Тэгээд нэг найзынхаа Дэнжин Мянгар руу манай баскетарч одоо боёнто гэж бид нар чинь хочлтой боёна гэдээ мундаг хөгжмөс холж байгаа шүү дээ. Тэгээ хөр хийдээд тэр чинь өөр апартуртай тэгээд тэнд очиж хийжсэн тоххой. 12-оос 4 цагийн хооронд. Вау, шүн үү? Тий, шүн. 12 гээд тоглолт дуусаад тэднэр очиж байгаа байхгүй юу? Тий, тэгээл хийсэн дөө. Ер нь бол айгүй хордно цохоц айгүй сонио. Гэтэ үнэхээр тасархаа. Яг одоо тэгэл тэрвэр л одоо намайг арт хүм мэддэг. Ганц хит дуутай. Тэгэд яг өнөөдрийн энэ нэвтрүүлэг бол бас онцлог. Ягагтвэл манай уран бүтээлч Ганг гэдэг их мундаг залуу байсан. Тэгэд одоо яг ертөнцийн мөнх усыг үзүүлээд одоо яг 1 жил болоод саяхан өнгөрлөө одоо энэ. Тэгээ яг үнэхээр яг юм цэцгэлж явсан маш их уран бүтээл тагч гарахаар байсан юм болоо гэж надад одоо бодогддөг те. Тэгээд яг юм харвсан од мэт ингээд манай Монголын урлагийн тэнгэрт ингээд харваад гэрэлт мөрөө үлдээгээд өнгөрсөн. Тэгээд Daisy-гийн мань гэр бүлийн хүн. Тэгээд нэгэнтээ
бид нар гангийгаа урьж чадахгүй ухаас хойш өнөөдөр бас гангийнхаа тухай ярилцаад уран бүтээлээс нь хүмүүстэй танилцуулаад дуулаад ингээд явах болно гэж найдаж байгаа. Тэгээд би Дейсиг өнөөдөр бас ингээд гангийн дуунуудаас бэлдэж ирээрээ гэж би хүссэн. Тэгээд хамгийн түрүүнд энэ дурлал чи юу хүснэ вэ? Энэ дууга хэдүүлээ нэг дуулж үзэгчтэй байрлуулах гэдэг. Ганцхан дуудаа би одоо санаа зовоод өгдөө шүү дээ. Ба ганцхан ч биш л дээ. Сайн нэр ганц брэнд дуулчих гэдэг. Дейзигийн цомог нь гарсан. Тэгээд M+ Music дээр Дейзигийн тэр альбом нь гарсан байгаа тий. Тэгээд тэрүүнийг манайхан сонсож таалаарай. Үнэхээр их гоё цамок болсон. Сая би хөдөө яваад ирэхдээ бол ер нь тэр цамгийн байнга сонссоор байгаа л ирсэн. Тэгээд үнэхээр их гоё, их өөрмөц. Яг манай энэ нэвтрүүлгийн яг утга учирыг яг мөн чанарын илтгэсэн тийм дуунуутай. Энэ Fellas Original Songs гэдэг бол үнэхээр тэр дуучин хүний дотоод ертөнцтэй. Дуучин гэхээсээ илүү яг тэр дууга зохиодог бардуудын дотоод ертөнциг хүмүүст таниулах зорилготой. Тэгэд ингээд энэ нэвтрүүлгээ дурлал чи юу хүснэ вэ дуугаараа хэлүүлээ эхлэе да. За таныг тайцна. Чичирсэн зүуд чихэн шивэн сэнгүүг амсгаад арам байж сонсон зүр эргэж харах бүрт билээ олсон зүуд хийд билээ хин хэл чадах вэ турч явсан салхины аясан айлгуу тэнгэрт ганцаардаж үлдсэн үл дэвтэрт бичсэн миний хэдэн шүлгийг уншаад өрн асгарсан сэрч адамгүй дуурасан зүрхээ сэтгэлдээ би яаж ойлгуулах вэ сэвтэж бол их вэ дурлал чи надаас юу хүссэн вэ нууцж болтгүй хайр зүрхэнд минь цогсоор нурын эрэгт бидний дуудсан зөөлөн урсгалт цагаан далбад зэв хөвсөр алсын замд талалсан илчилсэн үгийг чинь би сонсоод хартаа салгаж ядан зогсон холдхын аргагүй зүуд намайг хөвстөд тэнд үлдхий ятгсан сэрч адам үед урасан зүрхээ сэтгэлдээ Сэвтэж боломгүй нэндэн хайр мэн чам би яаж хэлэх вэ Дурлал чи надаас юу хүссэн бэ Дурлал юу хүссэн бэ Сэтгэлдээ нь яаж ойлгуулах вэ Сэвтэж боломгүй нэндэн хайр мэн чам би яаж хэлэх вэ Дурлал чи надаас юу хүссэн вэ? Энэ ч бас түүхтэй. За. Одоо төрөхэн одоо DX лөө. DX төр. Бүтээр нөгөө үүрээр хулгаагаар дуу авчдээ.
Тэгээд гисэн чи нэг бэлгээ байгаа шүү дээ одоо. Бас хэвээр чи. Юуны хурдтай хөшөө нөгөө. Фаягийн. Фаягийн бэлгээ минь. Ганг хоёр бичиж байгаа намайг заяо. Тэгээ нөгөө Дэкс чи нөгөө хоолойнх нь өөрөө цонх байхгүй. Битүү. Бизнестэ тэнд орилоо дуулаад байдаг. Дуулаад. Тэгсэн чил хамаг үерж болох юм уу гэдэг таггүй. Тэгсэн чи бэлгээ инженер хийжсэн. Тэнгүүд ганг очоод би бичнэ гэсэн. Тэгээ тэгээ. Тэгээ хулгаагаар одоо төр ах мэдэжээ. Тэгэд тэгсэн чи нэг 75 юм аваад дэрдээ хоёр. Хоёр ч юм. Цонхоор би хараад байгаа шүү дээ. Тэгсэн чил хоёлаа их дуугаа хүмүүс шүү дээ. Дуугаа. Тэгсэн чил төө шүү дээ. Илт бүр юунд орлоо шүү. Хөрстэй яриа өөрөө нь бүр ингэцсэн бүрстэй. Инээж мэдээг эхэллээ. Би тэнд чи хөлсөө гарт дуулаад байдаг. Бичиж байгаа мó юу юу гэл тэгэхгүй юу. Тэгсэн чил нэг хоёр чи бичин бичин. Одоо болцоо болцсон гэл тэг чин. Тэг би гарч болох уу гэд. Ёо ягаар амсалж байгаа. Гарлаа. Тэгсэн чи нөгөө хоёр чи нөгөө 75-ын хүмүүс дунд оролцсон. Хойлоос талтай хөвжөлдсөн. Одоо тэг хаол хийнэ гэдэг чи. Хоолоо хийнэ гэж байна шүү дээ. Ардалт эрэхтэй хоолоо байх хэрэгтэй байхгүй юу? Гэсэн чинь бэлгээ. Ганг би нэ гэж гэсэн чинь үгүй. Бэлгээ би нэ л гэдэг дий. Тэгсэн чил ганг аавар энэтэй. За тиг тиг тгүүл би бичиг гэдэг гэсэн. Тэгсэн чи дүрлаа юксэн вэ гэдэг байхгүй юу? Тоглоод байгаа юм хтаа гэдэг. Савж унаал би чи бичиж юм уу гэдэг бичиж чинь гэдэг юм чинь тэгсэн нөгөө тэг дүрлаа юксэн нэгэд ахгүй юу чи тавлаад байгаа юм шиг мэдгүй мэдгүй тэг юу чи бичээд тэгээ бэлгээ гараад ирлээ болцоо гэдэг чинь үгүй чи юу хүссэн вэ гэж хэлж болдгоо юм уу гэдэг гисэн чинь нутгийн хайлэр ярьчих гэж хүүхэн юу хүссэн вэ гэдэг тэгээд тэгээд дараа нь мастер хийж байгаа шүү дээ. Мастер гэж яг та яг салган сонсож байгаа. Тэ инээ төрөөд өгдөг. Тэгээд тийм чиг гайгүй гоо энэ чигээр нь ардлалтанд хийчихээ яах вэ. Тэгээд одоо тэр явдсан шүү дээ. Ардлалт юм уу хийдэ. Дүрлээ. Дүрлээ л юхсэн вэ гэдэг чид ардлал нэг хүн. Дүрлээ л юхсэн вэ гэж явчихна. Манай үгэлгээ чи хөөрхөн уусчих юм биш үү? Тэг ер нь яг ингээд энэ дууг бас яг би ингээд анх сонсчод нэг тийм маш шин өвөрмөц надад санагдчихсэн нэг үнэн үхтэй те. Тэгээд би бас гангтай танилцахдаа айгу сонин учирлаар эрдэнтед нэг шинэ жилийн тоглолт тийм ээ тийм тийм тэгээд явдаг шүү дээ аа хин анх махтай явчихдаг тийм зүгээр гүнээр үүг явсан тийм гүнээр анх өөр хинхээ явсан гэлээ тэгээд яг хөө тэнцэр чинь бас нэг сонин мань хүн миний дуунуудыг бол бас нэг мэдхгүй тэгээд би өнөө шинэ дуунуудаасаа мань хүн сонсохгүй тэгсэн чинь дапалаад болж өгдөг. Тэгээд гү чи яагаад ингэж байгаа юм гээд те өтөөр чи бас тэгэл шинэ жил инээтэрэй гэж бас нилэн халж арчихсан те. Тэгээд ер нь яхара ингэж тэгдэм болол ингээл тулахгүй юу те. Тэгээд ер нь мань хүнтэй ингэ ярьж байгаа би ойлгосон л да. Ерөөсөө ийм юу үздэг юм бэ? Хотлаг үзэж чаддгүй юм. Тэгээд нэг ийм дуунуудын үгийг ингэж сонсоод ингээд нэг жохон л худлаа юм байх юм бол тэрүүнийг ингээд шууд сөргөөгөөд ингээд тийм тийм айгүй их дургуутдаг тийм их сонин завтай ер нь бол тийм залуу байсан тийм тэгээ битээр чинь нэг муудалцангаа алдаал тэгэл ойлголцоол тэгэл шүнжэнгөө мань хүн өөрийнхөө дууг үзүүлээл би өөрийнхөө үзүүлээл надаа юм байгаа надаа юм байгаа гэж хэлж байгаа шүнжэнгөө нэг тэгж сууж танилцчихийсэн тийм ер нь ингээд мань хүнтэй танилцаад чамтай ч гэсэн одоо ингээд өмнө ч гэсэн би нэг чамаа сайн мэддэггүй байлаа шүү дээ. Тэгээд яг ганга энтертэй танилцаал чамтай ингээд танилцчихад ер нь танай гэр бүл нэг юм сонин нирванагийн нэг тэмрэхүү уур амьсгалтай гэр бүл байл гэж би хэлсэн. Тэгээд нэг юм айгүй нэг тийм нүцгэн үнэн гэж хэлдэг шүү дээ. Яг дууных нь үг энтер ч гэсэн нэг юм маш үнэн юмаа нуудгүй ингээд бүр амар Элэн долоо хүндүрлмээр тийм үнэн үгнүүдтэй тийм дуунууд зөхөд юм байна гэдэг. Надад тэр нь их таалагддаг л да.
Тэгэд сүулт ингэжсэн. А миний юм хийх хойрох штэ. Ер нь бол Тэг би ямар сандал амар гоё ар талтай мөртлөө ганцхан сэтэтэй хүн байдаг би. Тэгэнгүүт миний юм хийхээс өмнө эхлээд мөнгө хэрэгтэй үстэй гал тэгдэг. Тэгэнгүүтээ хөрхи а яг тэр чинь санджин эрдэнтеэс эрэнгүүтээ үүрээр ирлөө яла тэгсэн. Хөөхст Бат-орgil гэх нэг хүн танилцлаас та. Юу яриад байгаа юм бэ энэ чинь? Тэр чинь аж бүгдээ харуулж дуулчих. Харин тийг гинэ би одоо мэдхгүй гэдэг нь магадгүй тэгсэн. Таярт нэг гоё амар гоё юм дүвэт а одоо нэг Америкийн юу шиг одоо нэг кантри Монгол кантри биш шүү дээ. Америк кантри нэг тийм дуу зохионо гэд тэгжсэн. Тэгээд арай л амжааг үтгтэй яхав. Ярьж л байсан тий хойлоо. Тэг яхав ер нь яг ингээд би мань нэг өнгөрчлөө гэхэд би бол үнэхээр итгээг байхгүй тий. Нэх юм гинтэн юм газар цөмөрөх шиг л болс тий. Айгу яг үнэхээр айгу хайран санагдаад нэг юм яхав ямар ч хүн бурхан болоход бол ер нь одоо гашуутх нь ойлгомжтой. Гэхдээ миний хувьд болохоор нэг юм дуулж байгаа дуусаагүй дунд нь ингээд тасарчж байгаа юм шиг яг юм ямар гоё цаашаа юм өргөлдлүүлэх нэг тэр Монгол ямар их юм алдаал гэж надад яг үнэхээр санагдсан. Нэг юм гоё урлагийн ялангуяа энэ рок дууны бүхэнд бол үнэхээр ганг бол айгүй гоё тийм мөртөө уран бүтээлч байсан. Тэгээд Чаада айгүй олон дуунууд зохиосон байлээ шүү дээ. Өөр дуучдад зориулсан тэр ингээд дуулсан. Жагаах энэ төр бас дуулсан. Жагаах хоёр дуугийн дуулсан. Нэг нь барилгачдын дуу гэд. Барилгачдын дуу. Вау. Тий. Тэгээд тэр дуугаа зохиочоод манай хүн за аяагаар дуулуулт юм уу? Савгаах шүү дээ. Аяагаар дуулуулээ. Тэгээд ер нь жагаахаар бас дуулуулээ. Ер нь ингээд хамтдан дааш гахта гуруулын гээд дуулуулаа гэжсэн байхгүй юу? Дээд гисэн чинь хин жага ах руу барилгачтайхан дууны демог өөрөө ингээд дуулчихсан шүү дээ. Тэгээ явуулчихгүй. Тэгсэн чинь жага ах гэж чинь хөш би ганцаараа дуулнаа. Яа тэлэр тэр аваргуудтай чинь дуулахаар байна шүү дээ. Энд тийм халтур хэрэг олдохгүй. Дээдээс ганцаараа дуулаа. Хөөх ин тэгээд дуулсан. Тэгээ айгуу гой дуулсан шүү дээ. Тэгээд клипын хийж яхад бүр инээдтэй бүр 12 давхар барилгын 13 давхар дээр нь очиж клипын хийж байгаа шүү бид нар. Тийм үе жагаан ахыг дэше гаргацсан. Тэгээ гангч өөрөө тэн дээр ингээ гитараа тоглоддаг те. Айгүй гоё дуу байгаа. Ер нь бол үзээр барилгачдын дуу жагаан ах гараад ирнэ те. Тэгээ үе үеийн барилгачд одоо битэрчэн бас барилгын компанид хараатай байлаа шүү дээ. Тэгээ одоо тий тэгээ би ч одоо заслын инженер хийж исэн. Манай хүн чинь даамал хийчихлээ. Гэхдээ ерөнхийдөө манай группийн захирлаг нь сайн зал байгаа. Магна гэдэг. Айгуу гоё урлаг уран сайхны дэмждэг. Тэгээ битэрт студ авч өгсөн хүн байгаа. Тий. Кайм. Тэгээ их түүхтэй бас. Яг хөө им мэрэгжлийн дуунууд нэг тийм гоё үхтэй айтай байх нь их ховор байдаг л да. Одоо жишээ нь тэр юу уурхачтай нэг дуу байдаг штэ. Тэр энтриг бол яг уурхачтай айгүй гоё сэтгэлд нь хүрсэн үнэн үхтэй болохоор их толддаг байхгүй. Тэгэхээр хүмүүс баг нэгдэх байх та өнөө хүлээ. Уулыг нүүлэх ухааны тэнхээтэй уурхачин утгатай гэдэг юм биш үү гэдэг. Барилгачдын дууг яагаад ганг зохиосон гэхээр өөрөө нэг даамал хийгээд тэг яг дунд нь байсан болохоор айгүй хөөрхөө өвдсөн байхгүй юу. Тэг айгүй мундаг да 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 юу лээ на да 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 Рара мяласан гэд амар гоё үгтэй үнэн үгтэй дуу байгаа. Тийм тэр үнийг олж сонссноо. Тэгэр жагаах дуусан байдгий шүү. Аа жагаах болохоор өмнө нь болохоор саятан болох дамжаа гэд. Аа. Киноны дуу. Манай хүн ч өөрөө хөгжмөөр нь ажиллаж байсан. Тэгээд дуугийн зохиоч дандаа гэд дуу. Одоо би тэрийг уулна бэлтцлээ л да. Тийм. За тэгвэл сонсё л да. Тэх үү. За тэгье. За.
нөлөөлдөг ч хаяа магтуулдаг энэ амьдрал. Гадна хатуур хөвч өгтөө уян зөөлөн байх юм аа. Арашин ихтэй хорвоогийн шалгуурт алдаж шантраагүй бол аз өөрөө түштэй сансан бүхэндээ сайхан сэтгэлээр зорж явход бүхий л зүйл бүтнэ. Зүрх сэтгэлийнхээ дуудах зүгт зорж яваа хүмүүс төрөхгүй. Заяа тавлан чинь зөв ябал өдрөхгүй. Алсын замда итгэлтэй явхад аз жаргал зам дээр тусах болно. Амьдрал өөрөө чамайг ухтан шагнах болно. Дандаа амалтагч санснаар болж өгдгүй энэ амьдрал. Бүхэндээ түмэн салаа зам тайлт байх юм аа. Зүв бурууч гэсэн сонгосон зам минь надтай зүв байх юм, үнэн байх юм. Хүссэн бүхэндээ нэг л зангаар зорж явход бүхий л зүйл бүтнэ. Зүрх сэтгэлийнхээ дуудах зүгт зорж яваа хүмүүс төрөхгүй. Заяа тавлан чинь зөв явхад өдрөхгүй. Аян замда итгэлтэй явхад аз жаргал чам зам дээр тосох болно. Амьдрал өөрөө чамайг ухтан шагнах болно. Амьдрал өөрөө чамайг ухтан шагнах болно. За одоо тэгээд шин дуунууд хийж байгаа гэсэн хэдэн альбом гаргахаар байна? Хизээ гаргахаар байна? Өмнө хийсэн зөндөө дуунууд байгаа л да. Тэгээд тэр бол бас нэг альбом болох байсан баг. Тэгээд битэр нэг шин цомог дээр ажиллаж байсан. Миний. Тэгээд нэг таван дуу дутуу байгаа. Тэгээд ангир мэгчтэй ярьж байгаа. Хоолонд орно гэж бодож байгаа. Тэгэхгүй. Тэг. Ерөнхийдөө яг хуу демого хийгээ үлдээчдэг. Тэгээд над одоо би нэг тэгсэн юм л да. Уурлаад. Юу нэг одоо шинэ жил болох чинь. Одоо би бас нэг шинэ жилийн дуутай болмоор ах юм гэдгийг хэлсэн чинь л хөрх өнгөрөхөөс өмнө таарынстай амар шинэ жил туу хийчлэж хамт зориулаад гэлдэг чинь. Тэгээд тэр демо нь үлдсэн, би тэгээд өөрөө өгчсэн. Өгчсэн байгаа. Тэгээд тэрний хаолонд орно да. Яг ин гангийн зохиосон дуунуудыг ингээд сонсож яхад мэдээж аялахгүй их гоё. Тэгээ саяны дуу гэх юм л яг юм chord progression бол айгүй өвөрмөцтэй нэг юм. За одоо нэг ингэ л явчин да гэхээр үгүй, тэрнээс шал өөрөөр ингэж айгүй гоё хөгжөөд. Тэгтээ тэр нэг юм орс эсгэлтэй штэ ерөөсөө цаа чи. Тэгтээ тийм нэг амар орс юм нэг бас сонсогддгүй маа. Хин жага ахих бол айгүй орс штэ. Тэгээ. Ман хүнийх бол бүр ихт ингээд орс аялгаа орж ирээд байдаг байхгүй. Ганг ихтер бол яг оо барилтын одоо өрөлт нь жоохон орс байж болох ч. Яг аялгаа нь бол Монгол байгаад байдаг байхгүй. Айгуу. Тий. Аа нөгөө талаасаа түүний дууных нь үгнүүд нь яг үнэхээр айгуу гоё өвөрмөц амьдрал үлдсэн гэдэг. Онч хэлсэн үгнөттэй байдаг те. Тэрнээс нэг юм тинэл нэг юу хэлэх гэж байгаа юм бүү мэд нэг ингээ хамаад яваад байдгүй яг хэлдэгсэ.
Тэгээд би гол нь сая чиний цомгийг ингээл сонсоод явж байхад бол яг тэр үгнүүд бол яг чиний дуунуудад бас байгаад байгаа. Бага бага. Тий, тэгээд надад их гоё. Манерийн философи бага шүү дээ ер нь бол. Тэгээд яг нэг юм өвлөд үлдсэн юм шиг те надад нэг юм уламжлал тасарчхаар айгүй харамсмаар те ингээд санагддаг. Зүгээр би чиний тэр дуунуудыг сонсоод үнэхээр айгүй нэг юм дотор онгойсон гэх юм уу те ингээд яс яг ингээд үлдсэн байна те. Тийм айгүй гоё тэр дууны уламжлал их гоё санагд. Тий, тэр чинь нөгөө юу яана л да. Манай онч аяа цохоочод шүлгэн дээр бас ая хийж үтсэн өөрөө. Тий. Тэгээ ерөнхийдөө демо гаргачингуудаа энэ дээр эдээ ямар үг хэрэгтэй вэ? Нөгөөдөг чи нөгөө нэг орс шоколадтай болохоор энэ монголоор юу гэдэг нь надаас асуу ш тас. Тэнгүүтээ өөрөө айгуу гоё бичдэг. Айгуу санаа. Хаанаас чи энэ үг сурч чуу гэдэгс мэдэхгүй ингээд санаас л ороод ирсэн гэд. Тэгээ нэг тийм монгол хэл бичих юм. Ямар ч юу гүн штэ зүгээр шууд орсоор бол ингээл хүн те. Тэгээд би ч одоо яг хав Монгол хэл өвчгийн багш нар ээж мээж те ихч мэгчтэй хүн чинь монголоор бас ярина л да. Тэнгүүд монголоор юу гэдэг орсоор бол ингээд байхгүй юу гээл ингээл те бид нар ч ингээд ерөөхдөө хийсэн дуунууд болоод хамгийн ихний сонсогч нь одоо би ч юм уу те. Багхгүй юу. Тэгээл надаас их зөвлөнөө асуу. Чи та балхаах шиг чи одоо ч Монгол аймаа хэлдэ чи. Тэгэл тэгэнгүүт хүр чи пентатоник гэдэг. Тэгээ одоо би яах юм? Цаанаас л ийм аялгаа байгаад байгаа юм чи гэдэг. Тэгээ ер нь бол хайрга зөндөө сандаг. Тэгтээ одоо би бол мэдээж хүүхдүүдтэй нүлдсэн. Тэгээ найз нь бол ингэж бодож байгаа. Одоо би нөхрөөс санаа зовоод нөгөө уул нь аяа цохоод гүм байсан шүү дээ. Би чи аяа цохоо, шүлэг цохоо нь одоо бас тий. Туу муу энэ төр хийчдэг. Тэнгүүд нөгөө аврах хажууд байнгут нь айгаад хийдгүү болцсон байсан байхгүй. Одоо тэг хийнэ гэж бодож байгаа. Ер нь бол тэг үнэхээр их амжилт хүсье. Их гоё яг тийм дебют альбом болсон байлээ. Тэгээд дараа дараагийн уран бүтээл нь одоо ингэ мастринг нь манай нөгөө хэн Рагу хийсэн шүү дээ. Оо тийм үү. Тэг ер нь их гоё дугуултууд ч гоё байлаа. Тэгээ нэг юм чихэн чиргүү. Аа. Тэг юу яхад тэр их чухал юм байл л дээ. Одоо ялангуяа ингэ хол хөдөө ингээд аянд явж яхад. Тэгээ нэг юм зарим дуунуудыг ингээд нэг сонсоход гоё мөртлөө ингээд нэг юм удаан хугацаанд ингээд үргэлжлүүлээ сонсохоор ингээд чиртэй тий. Ядраагаад байдаг. Тэ. Тэгэхээр чиний альбомчин бол яг юм ядраадгүй урт зам айгүй гоё нөхөр болдог тийм гоё дуунууд. Айгүй юм яг юм боддог хүмүүстэй айгүй бодол төрүүлдэг ч юм уу тийм баг. Тэгээ нөгөө нэг CD-гээ хөвлүүлэхээс өмнө нөгөө нэг бичлэг гэдэг чинь хар бичлэг тий. Тэрийг би ангир магчд өгчээсэн. Тэгээд гисэн чинь Европоор Кивитэгээ тэнж явахдаа сонссгсэн. Чиний дуу нөө зүгээр л Европт л зориулсан туу юм. Монголчуу сонсохгүй байхаа гэдэг. Уу ер нь дуунуудыг ингээд одоо ажиглаж яхад бүжгийн дуу. Тэ одоо нэг диско мискон дээр тавьчаал юм бодохгүй зүгээр нэг цохорж яхад дэжгүү дуунууд байдаг. А нөгөөт нь болохоор нэг бүжгэлэхэд айгүй хэцүү. Тим дуу явж яхад одоо нэг зайхаа ганц нэг уянгийн юм дээр нэг хосороо бүжгэлүүл бүжгэх юм. Гэхдээ тэр бол бүжгэлэх зориулдгүй. Тэгээ яг ингээд нэг хүн өөртөөгөө юм ярьж бодож тунгаад суухад зориулсан тийм дуу. Тэр чиний дуу бол яг л тийм санагцсан тийм. Бүжгэж ерөөсөй болохгүй дээ. Тэгэхээр ер нь бол ийм би зүгээр тэгж боддгийн манай Монголд байгаа ихэнх дуу нь бол дандаа магтаал байдаг тийм. Яг хүмүүс магтаал гэхээр нэг ийм алтай магтаал ч юм уу те тэгэл гэж бодоод байдаг. Гэхдээ дуунах нь утгын наваад үзэхээр ялангуяа манай энэ зохиолын гэдэг одоо дуунууд бол ихэвчлэн дандаа магтаал байдаг. Ээжигээ магтдаг, аавыгаа магтдаг, одоо ханьяа магтдаг, нутаг усаа магтдаг те дандаа нэг тийм магтаал байгаад байдаг. Яг хуу тэр нь буруу гэсэн үг биш те. А гэхдээ хитрхи их одоо ингээд давмгайлцсан гэх юм уу те. А хүнд бол ямар дуу одоо ингээд хэрэгтэй илүү хэрэгтэй гэдэг үгээр нэг юм бодож өөрийнхөө дотоод ертөнциг
нэг өөрийгөө уудлахад нэмэр болдог нэг тийм дуунууд те. Тэр их хэрэгтэй байдгийн болов уу гэж надад санагддیں۔ Тэгээд одоо тийм дуунууд Монголд бол бас байна л да. Тэгтээ улам их болоосай. Тийм тийм. Тэгэд яг энэ Fellas Original Songs гэдэг бол ер нь тэр дуунуудыг л илүү чиглэлсэн одоо ухаантай юм л да. Тэгээд ийм ялангуяа гитар бол тэрний яалтчгүй нэг хэсэг болоод байна шүү дээ. Тэгээд нэг ийм бардын дууны соёл гэж байна шүү дээ. Тэгээд дууга өөрөө зохиодог, өөрөө хөгжмөддөг, өөрөө дуулдаг тэ. Шансон гэдэг. Шансон ч болохоор өөрөө байцж байгаа ба. Тэр чинь бүр өнөө Орс, яг жинхэнэ Орс стил руугаа ороод яг нэг стил нь арай хөнгөн болоо явчихдаг. Тийм. Тэгэхээр энэ бол одоо Монголд улам их болоосоо хөгжөөсэй л гэж би өөрөө хүсч мөрөөддгийн тэгээд. Зөв зөв. Сүүлийн үед гэхдээ одоо амьд хөгжим сонирхдаг одоо охтууд их болж байгаа. Тэгээ би бол тэрэнд өөрийгөө одоо нөхдөд их уруу татсан гэж өөрийгөө боддош тоодог. Харин тэ яг тэр сансараа гэдэг тэр хамтлагч нь би ч нэг их олон дуугийн сонсч амжаагүй л гэдэг чинь өнөө 5 дуутай. Интернет, YouTube энэ төр байхгүй байх үед л үнсэндээ. Тий, ер нь бол тэр гарч ирсэн. Тэгэл нэг юм сонсож амьсны намжаал өнгөрөхийн өнгрөөгөл нэг тэгж яасан тэгээ. Тэрийг нэрээ нэг сэргээвэл уг нь хэцүүгээр бах тийм ээ. Сансараг байгуулах үед одоо манай продюсер ч долгаах байсан. Яагаад тэ эмхтэй хүмүүс тэ тоглохгүй байж болтгүй юм тэ гэд тэгээд тухайн үед чи ангирмагч КВ гаргажлаа. Тэгээд хоёр продюсер хоорондоо өрсөлдөд юм л да. Тэгээд долгаах дээр би уралын будгийн эжгото хамт очоод тэгээд би шинээр уралын будгийн тоглолт дууссан байсан л да. Тэгээд дуусчаад очоод эжго маань юу бөмбөр тоглолдог. Тэгээд долгаах дээр санал тавьчихсан. Одоо ингээд шинээр ингээд өөр хамтлаг хийя. Эмхтэй амтлаг дандаа эмхтэй чүүд тоглолцдог те амт те гэдгсэн чи өөстэй ямар хөөрхөн тэгэл да. Тэгэ долгаах минь айгүйх яасан штэ бидрийг. Тэгэ эхэндээ эжко ажсан тэнгүүд эжко гарлаа. Тэнгүүт нь би чи ингээд гурван бүлтүү сольсон штэ. Тэгэд хамгийн сүүлд ер нь ол сэргэж болно. Манай баскетар ч гэрлээ гэдэг охин байсан. Айгүй аястай. Одоо ээж нөгөө нэг ич орлоо багштай. Дууны. Тий. Тэгээд амар аястай тийм охин баа. Тий. Тэгээд би ч одоо нөгөө яг бүрэлдэхүүнээ цоглуулгангуутай үс мөсний өөр бол. Амар имижтэй тийм хандлага болсон шүү дээ манай очиа. Тэгээд ер нь бол яг тоглох гол байсан гэсэн чинь долгиахал өөрхий та нарыг яста баар маар нь тоглуулахгүй шууд л гаргана гэлээд чинь нөгөөдөл чинь тоглоё л тоол гэлээ 10 дуу доороо я гаргацсан тий гэхэл эн тэн тоглоомор л гаш тэнгүүд ах тоглуулаагүй тэгэл уус октод чинь тэгээ хэцүү штэ тэгэл нүгүнтэй суун тэгэл алга болно тэнгүүд сүулдэ хамгийн сүулийнх нь бүрэлдэхүүн Монгенес хоёр их аваад тэгэд одоо нэг нь ер нь бол хөгжүүлцээ өөрөө соол гитар тоглодөг байсан бас ч тоглодөг тийм ахын ба. Ер нь тийм хөгжмийн зэмсэг дарддаг охтууд бол их гоё санагддаг. Харин тийм. Харигсэх юм даа нэг юм. Тийм. Одоо юу гэдэг ингээ харж байхад бол нэг тэр болгон удаар дээр тоглодөг эмхтэй хүн бол байдгүй. Бас гитар дарддаг, аргил гитар дарддаг эмхтэй хүн ховор тийм. Одоо жишээ нь Майкл Джексон ээ тэр ард тоглодөг гэсэн тэр бүхэн зөв үн тийм. Шүтээд өчмөрс тийм амар авдаг тийм. Тэгээ гихмичсэн тийм эмхтэй хүмүүс яг гитара дараад өөртөө дуулахад бол үнэхээр гоё санагддаг. Гэтэ харамсалтай нь манай нийгэм нэг тийм жоохон эмхтэй хүний талаар нэг буруу ойлголттой гэх юм уу те. Чи нэг юм заавалчгүй нэг гал тогоонд байж ах хэвээр хоол хийгээд юм угаагаад эндүүдэд байж ах хэвээр гэсэн нэг юм ойлголттой те. Уг нь яг л адилхан л баймар шүү дээ. Тэгэхээр яг эмхтэй хүний яг гоё ингээд нэг юм дуулаад бүтээх яг тэр юм ээ шууд таслаал чи одоо олон юм ярилгүй гэртээ холоо хийгээл тээ. Тэгээ хөрхи өдөр нөхөртэйгээ адилхан ажил хийн оройн тэгээд нэг өөр юм хийж болохгүй заавалчгүй очиж тэр хүн л хоол хийх хэрэгтэй тээ. Өөр хүн бол ер нь хоол хийнэ гэсэн ойлголт байхгүй тээ. Тэр тэрнээс болоод ингээд гоё гоё
хамтлагууд ингээд байхгүй болох нь айгүй харамсмар санагдав. Тэгэхээр юуны хувьд одоо ингээд харж байхад чиний цомог дотроос надад тэр юу их гой санагдсан. Хайр минь гэдэг нэг туу. Аа тий. Тэр яг нэг юм хайрыг яг цэвэр эмгтэй хүний философор дуулсан айгүй гоё дуу байгаа байхгүй. Тэр тэгээ нэг зүгээр нэг юм одоо нэг хайр минь цэцэг минь навч минь гэсэн биш те. Яг өнөө задгай цагааны үг байдаг штэ өнөө. Даанч намаага зовоос юмсан жаргаа болоо яагаа бол дан дэлтэй. Тэгээ араас нь санаа зовоос. Тийм тэр чинь яг нэг юм эмгтэй хүний философтэй. Эрэгтэй хүн тэгж дуулах юм бол тэр чинь нэг юм жоохон зөвцөлтөөгөө байгаа байхгүй те. А эмгтэй хүн ингээл дан дэлтэй гарсан юмсан дараа болоо яагаа бол гэдэг шиг те. Араас нь зовоосан жаргаа болоо яагаа бол гэдэг. Тэгээ тэр чинь ингээд нэг хүний амьдрал бүхэл бүтэн амьдралыг энэ дөрвөн мөрт ингээд багтаачж байгаа нь бол ингээд гайхамшигтэй тий. Тэгээд тэр нэг юм Монгол уламжлалыг орчин үеих болгоод яг ингээд дуулцсан нь яг тэр хайр минь надад тий. Бүр инээдтэй надад ч төвхтэй. Тэр үгэн дээр яаж байгаа юм? Ярилцсан шүү дээ угсаа. Тэнгүүд за би яа юу? Одоо чамар одоо зохиосохгүй. Одоо би өөрөө зохиоч гэдэг. Тэгээ би зохиочгүй юу гэсэн чинь тэгээ би өөр ингээд тэрэн дээр дуулаад үзүүлсэн чинь тэний юм чинь миний тухай дуулаад шүү дээ. Хэр мен надаас явлаа гэнэ гэдэг тий. Чи нэрэ тэр үнэг нэг дуулж сонирхолтой байна. Тэгээ л да. За тэгээ. За. Тэнгэрт гацсан цорхой үлний цонхоор тухалдуулан нар дээрээс мэлтийн утас чичээрч жижүүрийн мэдчилгээг дивсэд микрийн зогсоол дээр цаг тохирно түр хорогцсан сүдэрт цаг нөхцөөсөө сон сон гинэ юу энэ гоо юм үйдэ юм бүхэн хэвэ яг энэ салхи бит хоёр шиг ингэ тэр салхи над дээр өдөр бүр ирхэн яа бас дээр амьдрал цахэн яа өдөр хоног холцсон улам ойрцоор ул мөрөө үлдээх хичээ тэнгэрт үлдсэн үйл бидэнд хорогцсоор халам цунар гэрийн зүг гэлдрэн хитэн анд бэ зөвхөн сайн сайхны ялцаа амьдралын зүг чадлаараа тэмүүлээ тэр бас инээд юм болж исэн дуултаад гэхдээ яхаа найс наайлчаад би дараа нь дуулна гэхдээ хайр минь надаас явлаа гин надаас үйтсэн гин амьдралаа бодлоо гин мэдсэнгүй одоо тэр ирхэн болсон гин хөлөө олсон гин тэг чадсан болов уу би үдчих юм шиг үг өчтсөн тэгээд манаа юм чи чөтө солиот юм шиг юм мангар өвчтөх Тэгтэл яг намайг сонсдог одоо залуучууд их дуртай энэ донд. Яг нь болохоор цаад санаа нь болохоор
Тэ хайр би үндэ хайртай бол тэ би нэг битээ хайраа. Ер нь бол тийм л подкаст яваж байгаа шүү дээ ард нь. Тэ. Тэ ер нь их гоё тийм таатай байна. Хайр минь гайгүй яваа гин нэг баарн сууж ийн гэдэг халамцсан байна гин. Гэт инээдтэй бүр. Тэ ингээ нэг сургийн чагнаал байдаг тэ. Тий сургийн сонсоод байдаг. Нөгөөдөг чинь хин дууж ийн энэ дууж ийл хэлгэн сонсогдоод байдаг. Тэ баастай тэр чинь би биччихгүй юу гэсэн чи салиатай юм шиг миний тухайд болоод амуу гин. Инээдтэй. Тэ тэгтэл дуу болцсон тэ. Их гоё дуу болсон. Тэр надад бол үнэхээр их таалагдсан. Тэгээд одоо миний нэг л цомог байгаа штэ. Тэн дээр болохоор ерөнхийдөө над өөрт их таалагдсан болохоор би цомогоо гаргасан. Би ч өөрийгөө их голн нэг ганц дуу хийчингүүтээ тэ тэрийг ингээл цац мацаалах дургуу тэ. Тэг манай өнч бас тэгж таарсан тэгээд хоёулаа тийм. Тэгэхээр тэр цомог болвол үнэхээр ер нь бол яг битэри одоо манай үний илүү философи нь илүү тэ би тэр цомогт чинь нэг 2 4 дуу миний үг юм бэлээ lost one гэд нэг дуу шүү дээ тэр чинь бас миний үг байхгүй сараа гэж айгүй хөрхэн тэр дуунд айгүй дуртай тэ стагой дуу байна гэлдэг тэ амир сайнсэн үгчч бас мэдэж Тэгээд сүлд just belong to you гэд миний дуу л да. Тэгээд энэ их сонир дуу бас. Айгу хурдан гарцсан. Нөгөө хийсэн гэдэг юм уу? Бол нэг дуу цаадах чинь бас нэг л удаан хийжтэй бас л бодоол яваад байна. Нөгөө хий гэж байж байж энэ дотор бяцлагаа дан гэж удна. Энд айгүй сонир. Би нөгөө нэг интерном битэрч студид төрөсөл төсөн. Шо тоног төхөөрөмж манахалтай. Тэгээд төрөсөн байранд интерномын ягдэлт 3 давхртанд байсан. Тэгэл би ингээд ууд намайг ерөөсөө явуулахгүй штэ. Шүн суугаад юм хийн ажиллаа энэ тэ. Нөгөө тажиуд байж ил гээд идэггүй. Би арьжж болдгүй юм. Үгүй ээ тажиуд байж. Тэгээд идэг тэ би яг хийх юм оолж удаа нэг гитар бариад ингээ буудан дээр ингээ суучлаа тэгээл тэгсэн чинь ингээл нэг юм ингээл ороод ирсэн. Аа гэл ингээл аялж исэн чи. Хүч чи юу аялаад байна? Нөгөө нэг биччихсэн юм аа шууд болонгуудаа. Гэхдээ эмэдгүй нэг юм санаандгүй нэг юм ороод ирэхгүй гэдэгсэн. Чи наата аялдаа гэдэг чинь. Тэгэхэр би аялаад тэг ерөөсөө 6 өглөөний 6 хүртэл суусан. Шууд цадах чи нөгөө битийн өрөөл 10 шүг хийж байхгүй. Тэг би нэг аялдсан. Тэгсэн чи миний урам сэргээд миний юм хийдгүн үн чи одоо хийж байгаа юм. Тэнгүүт нь би чи одоо шууд тэр дорносд үгийг бичлээ нөгөө аяа мэдэж юм чи. Тэг үгийг бичсэн чи. Чи одоо ямар ядрагт үгчдээ би тэр чи би чи түр гэт тэг одоо тэр дуугаа би одоо болох гэдэг юм л да. Зүгээр л ингэ өчсөн. Гэт тэгсэн чи наадхан айлтаа юу гоё юм яваад байна гэд. Тэгэд ерөөсөө тэр чинь шүний 11 цаг 23 цаг үед тахгүй. Тэгээ өглөө 6 хүртэл аятай үхтээ. Тэгээ би бүр демо хийгээд амжицсан. Тэгсэн шүү дээ. Айгүй хурдан хийсэн болохгүй тий. За тэгвэл яг энэ дууга нэг. Харин яг хуу. Хизээч хайртай Тэ
тийм үү би чамаас тэр түүнээс урвахгүй тэр түүнийг харин буявуулаасай би чамайг хизээч явуулахгүй Зэж хайртай Би чамд Дэр түн Хэзээч эргэлцэхгүй I follow you I just belong to you Тэгээ нэг хоёрхан бадагтай цөөхөн хүүхдэд баг. Тэгээ давталт ихтэй. Тэгээ өөр хий бас нэг 102.5. Бас нэг хэдэн 7 хоног бас тэргүүлсэн байт юм аа. Энэ доо. Тэгээ хоо энэ манай энэ удаагийн the broadcast man. Хоёр хүний хоёр уран бүтээлчийн тухай болохоор нилээн урт боллоо. Тэгээд гэхдээ урт байлаа гэд их сонирхолтой байсан гэж би найдаж байна. Тэгээ миний хувьд болохоор Гангман өөрө яг нэг юм нэг Орсын тэр Горькийгийн зохиол байдаг штэ өнө эзэргил имгэн гэд тэрэн дээр яг юм айгуу сонирхолтой юм товч түүхэд өгүүлдэг. Тэгээ тэрний нэг нь болохоор Данкогийн домок гэдэг. Тэгээ өөрийнхөө цэежийг яраад зүрхэн ингээд зүрхээрээ гэрэлтүүлээд өөрсдихөө хүмүүсийг ингээд араасаа дагуулад харанхуугаас аварсан байдаг тийм. Тэгээ яг тэрнтэй адилхан манай Гангман яраас яг тийм л уран бүтээлч байсан. Тэгээ нэг сайхан юм нь бол түүний цагсан очин одоо энэ чинь ингээд яг үргэлжлээд явж байгаад бол би маш их баяртай байна. Тэгээд хамт ярилцахад их таатай байна. Тэгээд гангтай зориулаад би нэг кастёр гэж дуугай барья. Энэ машина времени гэдэг одоо Орсын бас айгу мундаг хамтлаг тэр Макревичийн зохиосон кастёр гэдэг монголоор бол түүдэг юм. Түүдэг гэж энэ дуу нь болохоор яг тэр Данкогийн түүхтэй адилхан. Тийм өгүүлдэг их гоё яг би энэ нэг бүр багасаа сонсож өссөн манай ах хоёга ах энэ нэг дарах их дуртай. Тэгээ энэ нэг та бүхэндээ танилцуулъя. Болит, и мудрый говорит, каждый костер когда-то догорит, ветер золу развеет без следа. Но до тех пор, пока огонь горит, каждый его по-своему хранит, если беда. Если холода. Раз ночь длинна, жгут едва-едва, и берегут и силы, и дрова, зря не шумят и не портят лес. Но иногда найдется вдруг чудак, этот чудак все сделает не так, и его костер взовьется до небес. Еще не все дорешено, еще не все разрешено, еще не все погасли краски дня, еще не жаль огня,
и Бог хранит меня. Тот был умней, кто свой огонь сберег, он обогреть других уже не мог, но без потерь дожил до теплых дней. А ты был неправ, ты все спалил за час, и через час большой огонь угас, но в этот час стало всем теплее. Еще не все разрешено, еще не все дорешено, еще не все погасли краски дня, еще не жаль огня, и Бог хранит меня. Манай ум мэдээж тэнгэрээс харж байгаа. Аюу том хүндэл гэж ойлголоо. Тэгээд орос гурав төгссөн. Тэгээд бас найзууд нас хараад тэгээ бас баярлах бах. Яа нэ знаю по-русски би. Тэгээд нөгөө манай ум ч өөрөө лүбэ их дуулна. Тэгээ орсын тэ цайг одоо зөндөө коверлж исэн. Тэгээд ялтчгүй Висоцкий шиг тийм хүн байсан. Тэгээд хайрхан өмнөөс баярлаа гэж хэлээ. Тэгээд тайлан тоглолтоо хийж амжаагүй явсан. Тэгээд нэг ганцхан нэг том тоглолт удахгүй хийн тийж бодчоо. Тэгээд сайн нөгөө киви тоглолт хийсэн. Тэгээд тэгсэн чинь тэнд би очиагүй л дээ. Тэгээд үдсэн хүмүүс надад хэлсэн. Тэгээд хайр нарын даа нэгэд кивид өгсөндөө байгаа шүү дээ. Тэгээд ганх минь эхнэртэй зориулж цохиосон юм байлээ. Тэгээд ахынхаа дурсгалт гэл ингээд дуусан гэж лээ. Тэгээд би баярлаад байгаа. Тэгээд бүгдэрэнд нь хайртай. Зөндөө олон дуу цохиосон байдیں۔ Тэгээд өнөөдөр бол нөхрөө минь дурсаж те намайг энэ гоё нэвтрүүлэгттэй томчууд орд юм билээ шүү дээ. Би одоо орж байна. Тэгээд амар их барьж байна. Үнэхээр. Тэгэлгүй яах вэ? Ер нь би бол чамаг бас тусдаа уран бүтээлч гэж хардаг. Ялангуяа яг яалтчгүй гангтай холбоотой амьдралаараа уран бүтээлээрээ холбогдсон учраас та хоёр ингээд уран бүтээлч нь ойрхон. Гэхдээ чи бол өөрөө тусдаа яг юм ертөнцөдгийгээ бол сая тэр цомгоороо бол үнэхээр гоё харуулж чадсан. Тэгээд үнэхээр гайхалтай залуучууд сонсоорой. Залуучууд гэж те ер нь энэ амьд хөгжим сонирхдаг, бардын хөгжмийг сонирхдаг хэн бүхэн Дейзигийн тэр цомгийг M+ Music-д ороод тэр цомгийг яг үнэхээр хэрэг болгоод сонсороо. Та нар харамсахгүй шүү, их гоё цомог болсон. Тэгээ ер нь бол яг хэлж ийн л да, ганг орс сургууль төгссөн гэ те. Тэгээ надад бол энэ нэг юм давуу тал шиг санагддгийн. Ягагтвэл одоо юу гэдэг нэг төгөлдөр хуур дардаг хөгжимчин гитар дарахаараа айгуу гоё юм юу яадаг штэ өөрмөц барилтууд авдаг те. Эсвэл гитар дардаг хүн төгөлдөр хуур дарахаар хох ямар сонирн барилт өгвөл нэг яадаг штэ. Тэрэн шиг юм Орос Монгол хоёроо хоёлынгийн юм сайн мэддэг хүн байх юм бол тэр дотроос ингээд айгуу олон гоё симбиоз гарч ирдэг гэж би боддгийн. Тэгээ ганг ман ч гэсэн өөрөө тэрүнийг айгуу гоё харуулж чадсан. Түүний ингээд энэ дууны үгийг ингээд сонсож яхад төрөө өнөө халамцаа салхитэр ч гэсэн тэ өнөө жижүүрийн мэдчилгээ гэдэг бол яалтчихөө орос үг байхгүй тэ. Тэр чинь өнөө жижүүрийн үг гэдэг чинь ингээд нэг юм хүн юм бодохгүйгээр шууд аман дээр нь бэлэн байдаг үгээг орсоор хэлдэг те. Тэгэхээр тэрүнийг ингээд дуундаа ингээд оруулж ярьж байгаа нь яг айгуу гоё өрмөц өнг нэмж байгаа те. Тэгэд нэг яг угнүүдийн ингээд яг айгуу мод те ингээд өөр юмтай харьцуулдаг боловч ер нь бол шууд утгаараа биш те. Нэг зочин байгаа шүү дээ. Зочин өөрийнх нь дээ. Тий, яг үнэ. Тий, ингээд юм намар те. Намар намаг авахгаар намар ирлээ гэдэг шиг. Ингээд нэг гоё зүүрлүүлж өчч чаддаг хгүй те. Тэгээд айгүй олон яг яруу найрагч мундаг мундаг найзууд байгаль та.
Манай хүний бас шүлгийг ингээд судалсан байдаг шүү. Тэдэр. Нөгөөдөг чи тэгээд энийгээд ёо. Тэгээд яривал айгүй их юм байгаа. Гэхдээ мэдээж яаж багтах вэ? Нэвтрүүлгийн хугацаа маань даач богино. Тэгээд ирсэн чамда баярлаа гэд найз нь өөрийнхөө нэг номыг цомогтой дотроо энэ сидэд ингээд багтчихсан бас ят юм аа болоогүй. Энд чи бас болоогүй нэг пянцны хэлбэртэй хийсэн сид яах вэ? Худалдаж ав ингээд бодож исэн чи ингээд бэлэр явчих. Хоёр дахь хувийн худалдаж аваарэ. За тий. Оо ямбай. Тэгээ баярлаа. Тэгэд өнөөдөр манай студид Дейзи хөрөлцөө ирлээ. Тэгээд чамдаа маш их баярлалаа. Уран бүтээлийн өндөр амжилт хүсээд ойрхон ойрхон гоё цомгнуудаа гаргаарай гэж ерөөж хүсэж захиж байна. Тэгээд сонирхолтой байсан гэж бол итгэж найдаж байна. Тэгээд та бүхэн өөрсдийнхөө саналыг хэлээрэй, бичээрэй. Баярлалаа. Баяртай.